1986 он Өмнөд Солонгосын Намгүм ногоон талыг нөмөрсөн тусган болох Ховоосонг. Гэвч тэр жил хүн бүрийг айдас нөмөрсөн. Нэгэн залуу эмэгтэй алуулж нутагт даяар айдас тавтуулсан бөгөөд энэ бол ердөө эхлэл байсан ба 10 жил үргэлжилсэн 30 жил бариадаагүй цуврал алуурчны түүх ингэж эхэлсэн. За, hi guys. Дараагийн бичлэгэндээ тавтаа морил. За, энэ удаагийн дугаар дээр хэдүүлээ яах вэ гэхээр дэлхийн нийт ирж очроолсон. Тэгээд болоогүй Өмнөд Солонгосыг айц давтуулсан маш аимшигтай түүхийг та бүхэнд ярьж өгөхөөр шийдлээ. Энэ гэмт хэрэг 1986 оноос эхлээд 2019 онд хэрэг нь гүйцэд хаагдсан. Гэтэ энэ үргэлжлэх 30 гаруй жилийн хугацаанд ерөөсөө ямар ч тийм уул үлдэлгүйгээр маш цэвэрхэн гэмт хэрэг үйлдсэн нэг аимшигтай цуврал алуурчин байдаг. Тэгээд болоогүй энэ цуврал алуурчны түүхээс улбалаад бүхэл бүтэн кино бүтсэн байдаг. Тэгээд та бүхэндээ сонирхолтой байх болов гэдэг үүднээс ердөө 5 жилийн өмнө хаагдсан аимшигтай гэмт хэргийн цуврал алгын талаар та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Олон мэрэдлөө шууд эхлэе те. За, та бичлэг эхлээс өмнө like даас бас support хаа битгий мартаарай. Энэ болон судалгаа, энэ болон баримтуудыг цуглуулахын тулд маш их цаг хугацаа орсон шүү. За, тэгээд бичлэгэнд орцгоё. За, Ховосон гэдэг энэ тосон болохоор ямар ч одоо гэмт хэрэг илэрдэг маш тийм тайван тосон бол байсан юм байна. Тэгсэн чинь 1986 оноос 2091 он хүртэл одоо 10 гаруй эмэгтэй энэ тосгонд хүчирхийлүүлээд бас амнасаа алдсан байна. Тэгээд болоогүй Солонгосын хамгийн хар дарсан гэмт хэрэг болон бичигдсэн байна. Хохирогч болгон нь өөр өөр насны хүмүүс байсан. Зарим нь хүүхэд, зарим нь бүр өндөр настай эмэгтэйчүүд байсан. Гэхдээ нэг ижил юм нь болохоор бүгд улаан өнгийн хувцас өмссөн байсан бөгөөд зөвхөн бороотой өдөр л ингээд тэр цуврал аллах нь үлддэг гэсэн байна. Тэгэхээр та бодоод үзтээ, бороотой өдөр зөвхөн улаан хувцастай эмэгтэйчүүд л одоо энэ цуврал аллахын хохирогч болсон гэхээр алуурч нь бүр амар судалгаатай юм шиг танаар санагдчихэв үү? Бүр энэ санааг нь бүр амар гүйцэхгүй байх юм. За, тэгээд үүнээс болоод Солонгосын эмэгтэйчүүд тухайн үед улаан хувцас өмсөхийг одоо цээрлээд, улаан хувцас бол үхэл гэж одоо тухайн үед бол хүмүүс үзчихсэн юм байна. Тэгээ зарим судлаачид нь болохоор үүнийг алуурчин үнэхээр ухаалаг сонголт хийж исэн гэж үздэг юм байна. Яагаад вэ гэхээр жишээлх юм бол бороотой өдөр гэрч болон уулмөр үлдэх одоо магадлал маш их бага юм байна. Тэгэд болоогүй улаан хувцас нь болохоор эмэгтэйчүүдийн алсаас айгүй тод харах, мөн дээрээс нь бусад хүмүүсүүдээс ялгаж харах болон амархан одоо ажиглах өнгө гэж үздэг юм байна. Хэргийн дараалал нь юу байсан бэ гэхээр эхний хохирч нь болохоор 71 настай эмэгтэй байсан. Харин хоёр дахь хохирч нь болохоор 25 настай залуухан эмэгтэй байсан юм байна. Тэгээд гурав дахь хохирч нь юу вэ гэхээр 13 настай охин байсан юм байна. Тэгэхээр энэ хулгайч нь 75, 25, 13 гээд энэ цуврал алуурч нь бол нас бол ямар ч хамаагүй байсан байна. Энэ цуврал алуурч нь яаж исэн бэ гэхээр одоо загасчлан хохирчийг одоо өөрөө дур мэд сонгодог байсан юм байна. Одоо та хэд мань харж байгаа бах, энэ зураг болохоор мөрдөн шалгах явцад одоо тайлангийн одоо хэсэг зурнууд харагдаж байна. Тэгээд болоогүй хохирч бүр нь улаан бүслүүртэй дотор хувцастай байсан бөгөөд хэргийн газар бүр бараг л ямар ч хурууны хээ үлдээгүй байт юм байна. Тухайн мөрдөн байцаагч болон цагдаагийн хүмүүс юу гэж үзчихсэн бэхээр энэ бол үнэхээр мэргэжлийн түвшний алуурчин байна гэж бол гэмт хэрэгтнийг үзсэн юм байна. Тэгэд болоогүй мөрдөн шалгах явцад одоо маш олон хүндрэлүүд тулгарсан. Тэгээд тэр нь юу гэхээр Солонгосын түүхэнд хамгийн өргөн мөрдлөг одоо энэ цуврал алуурчин дээр бол хийгдсэн байт юм байна. 2 сая гаруй цагдаа нар 20 мянга гаруй одоо сэжигтэн шалгасан ч ердөө ганцхан ширхэгцэндээ нотлох баримт ерөөсөө олдоогүй гинэ. Тэгээд та бодоод үзтээ, 20 мянган хүн сэжигтнээр татаа татаад ерөөсөө ганц ч нотлох баримт олдоогүй гэхээр, тэгээд 2 сая цагдаа штэ ёо, энэ бүр Монголын зүгээр 3-ны 2 байна тхүү. Ийм их хэмжээний хүчин чармаал гаргаад гаргаад тэр хүнийг бариагүйгээ боддоо та. Бүр ямар амар мэргэжлийн юм бэ те. Тэгэд хүмүүс болохоор ганцаараа шөнийн цагаар гарахаас маш их айж эхэлсэн байна. Тэгээд тосгон тэр чигтээ одоо гэрлээ унтраах ч юм уу те. Тэр нөгөө өөрийгөө байгаа гэдгээ одоо алилах нууж одоо амьдарч ирсэн юм байна. Тэгээд тухайн үед болохоор шинжлэх ухааны технологи ерөөсөө хөгжөөгүй байсан учраас ДНХ одоо шинжилгээ авах боломжгүй бол байсан юм байна. Уул мөр нь өдөр ирэх тусам замхарч байсан учраас одоо цагдаа нарт бол итгэл найдвар гэдэг зүйл бараг л төрөөгүй гэсэн тайлбар өгсөн юм байна. Тэгэд 1980 эдийн онд ч одоо ДНХ Солонгост хараахан тимсээ хөгжөөгүй байсан учраас одоо Америкийн нэгдсэн улс руу одоо 180 гаруй одоо ДНХ-ийн шинжилгээ явуулсан юм байна. Тэгээд тэр нь нэгэн ч таараагүй. Тэгээ болоогүй 40 мянга гаруй хүний одоо хурууны хийг шалгасан юм байна. Гэсэн ч гэмт хэрэгтээ хэзээ ч илрээгүй. Тэгээд 2003 онд энэхүү гэмт хэргийн бодит явдлаас сэтвлээд одоо Memories of Murder гэдэг ийм кино бүтээсэн юм байна. Кинон дээр юу өгүүлдэг вэ гэхээр тухайн гэмт хэргийг яг л байгаагаар нь ерөөдөө дүрсэлж харуулсан байт юм байна. Товчхон киног тайлбарлах юм бол нэгэн одоо цагдаа гэмт хэрэгтнийг ердөө харцаараа л одоо нэг амар харж шинждэг тийм нэг цагдаа байсан байна. Тэгээ жоохон бүтлэхүү. Тэгээ тэр цагдаа нь болохоор ингээ маш олон хүмүүсүүдийг тэр гэмт хэрэгтэн гэж одоо сэжиглсэн болож үрсэн нэгийг ч ердөө бариагүй. Тэгэд болоог бүр сөөвлөөс хүртэл одоо маш сайн чадварлаг тийм мөрдөгчийг урьж хамтдаа одоо мөрдлөг хийгээ явдаг. Тэгээ явжсэн чинь бүр сүүлдээ гэмт хэрэгт нь олтгой байгангуулаа мань нөгөө харцаар нөгөө хүнийг одоо шинждэг тэр нөгөө цагдаа нь бүр ингээд хуурамч гэмт хэрэгтэн одоо барингуутлаа тэрийг одоо гэмт хэрэгтнэр одоо зарлж марлаа, бүр амар гачин болдог заяа. Тэр цуврал алуурчнаас одоо ганцхан эмэгтэй л амьд хоцорсон байдаг. Тэр эмэгтэй мэдүүлэгтээ юу гэдэг вэ гэхээр одоо зөөлхөн гар одоо миний одоо амийг ингээд тагалсан байсан гэж өгöd тайлбар өгсөн байдаг. Тэгээд тэр хоёр яасан бэ гэхээр одоо ганцхан шижүүрийн одоо мөрлөх хийж эхэлсэн. Тэгээд нэг хүнийг олдог байхгүй. Тэр хүний айгу зөөлөн гартай байсан учраас одоо энэ хүн байна гэд яг л одоо бариад бүр тэр хүний бүр ингээд шоронлоо зөөх гэжсэн чинь тэгээд тухайн үед нөгөө хүнийх нь нөгөө ДНК-г нь аваад одоо Америкийн нэгдсэн улс руу юу явуулсан гэсэн байна. Тэгээд тэр хариу нь гинтхэн яг шоронлоо нь одоо аваа явах гэжсэн чинь хариу нь таараагүй ирдэг. Тэгээд кинон дээр яадаг вэ гэхээр тэр залуу зүгээр явуулчихдээ. Тухайн кино 2003 онд гарсан шүү дээ. Тэр үед гэмт хэрэгтэн ч хүртэл одоо олдоогүй байсан учраас хүмүүс бол үнэхээр сэтгэлийн завиуртай одоо энэ кино хүлээж авсан байт юм байна. 2019 онд хэрэг гарснаас хойш 33 жилийн дараа нэгэн хэргийн ДНХ-г шинжлэх боломжтой болсон. Үр дүр нь бүр үнэхээр гайхмаар байсан. Нэгэн хоригдлын ДНХ нь одоо цуврал аллагт өртсөн одоо хохирогч 10 эмэгтэйгийн 3-тай нь одоо ДНХ-г таарсан байт юм байна. Тэр гэмт хэрэгтний нэр нь болохоор Ли Чун Жэ гэдэг нэртэй. Тэрээр өөр нэг гэмт хэрэгт ял идэж байсан бөгөөд энэ бол өөрийн хүлээн зөвшөөрөхөөс нааш олдохгүй алуурчин байсан. Тэгээд ДНХ-нд таарсан учраас 2019 он буюу одоо ковидын үед энэ цуврал аллагын алуурч нар ерөөд бол зарласан байна. Лиг гихч нь болохоор нийт 14 хүн хөнөөсөн гэдэг хүлээн зөвшөөрсөн. Тэр 30 гаруй жилийн турш одоо сул чөлөөтэй явж байсан. Үүнийг сонсоод үнэхээр олон нийт бүр үнэхээр бухимдсан. Шүүх хэргийг одоо хэрэгсэхгүй болсон ч хоригчдын ар гэр нь гүн зовиуртаа үлдээсэн бөгөөд эргэж яагаад уурласан бэ гэхээр энэ одоо олон жилийн хугацаанд яагаад хууль хяналтын газар юу хийж байсан бэ гэж одоо асууж байсан байна. Тэгээд эцэст нь алуурчныг одоо бариад яг энэ гэмт хэрэгээ яах гэж үйлдсэн талаар ерөөдөө гэмт хэрэгтний шинжээч нар бол асуусан. Тэгээд бид нар ч ямар тайлбар өгсөн бэ гэхээр хүүхэд насндаа одоо хүчирхийлэл ганцаардал сэтгцэн эмэгтэй бол тэр хүн байсан. Мөн дээрэс нь цэрэгт байхдаа дарамтанд одоо өссөн. Тэгээд гэр бүлээ зоддог гаж зуршилтай байсан. Тэгээд эцэст нь яасан бэ гэхээр 1994 онд тэр хүн өөр нэг аллахын хэрэгээр одоо шоронд ороод гэтээ өмнөх одоо цуврал аллахынхаа ял шийтгэлийг бол аваагүйгээр өөр ял шийтгэлээр бол шоронд орсон байсан байна. За тэгээд эцэст нь дүгнэх юм бол энэ үйл явдал нь үнэхээр бодитоор болсон. 2019 онд 6 жилийн дараалийн гэмт хэргийг тайлсан байна. Тэгэхээр энэхүү аимшиг түүхээс бидний одоо сургамж болох зүйл нь юу вэ гэхээр энэ одоо хүн бол хүүхэд насндаа маш их хүчирхийлүүлж одоо маш их дарамтыг одоо өөр төр мэдэрдэг байсан гэжсэн тайлбар өгсөн. Тэгэхээр хэрвээ таны эргэн тойронд одоо хүчирхийлэл тавцж байгаа хүн дээрс нь хэд их ганцаардал дунд байгаа ч юм уу тийм шудраг бус зүйл хэрвээ та бүхэнд харагдах юм бол энэ бүхэн бол үнэхээр таслан зогсоох ёстой гэдэг бол энэ түүхээс бол юулаа харж болж байна. Манай Монгол ардын зүр үг гэдэг шүү дээ. Хүн болох багаас хөлөг болох унанаасаа гэдэг үг байдаг. Тийм учраас хүүхэд нас гэдэг бол бүх зүйлийн суурийг тавьдаг нас. Тэгэхээр энэ насыг бид нар хайрлаж бас хамгаалж явах нь хамгийн зөв ёсны. Энэ зүйлээс одоо мэдэх ёстой нэг point юм болов уу гэж энэ бол хувьдаа бодож байна. Тэгээд дараагийн аимшигтай, сонирхолтой бас амар зөвүүн гэмт хэрэгүүдийн талаар хэрвээ сонсох хүсэх юм бол та нар like дараа, sub дарахаа битгий мартаарай. За тэгээд bye guys.